Монголчууд бол эртнээсээ нааш бичиг үсэг хэрэглэж ирсэн цөөнхөн ард түмний нэг. Өнөөгийн бидэнд уламжилж ирсэн түүхэн мэдээ сурвалжаас үзвэл 425 онд Сямби гүрний мөргөсний дараа байгуулагдсан Тобо гүрний хаан үед одоо шинэ бичиг 1000 гаруйг зохиож хэрэглэж суугаа гэсэн зарлиг болгосон байдаг. Эзэн хаан өөрөө шинэ бичиг гэж зориуд онцлон тэмдэглэснийг бодоход хуучин бичиг гэж байсан гэсэн ойлголтыг бол бидэнд өгдөг. Тэгвэл хуучин бичиг гэдэг нь одоо ямар бичиг байх вэ гэж. За, түүхэн сурвалжид тэмдэглэгдсэнээр үзвэл Кемо гэдэг бичиг байсан гэж судлаачид тэмдэглэдэг. Энэ Кемо гэдэг нь бол жугамдаа мод арчих гэсэн хятад үгийн ханз юм байна лээ. Тэгвэл одоо эртний монголчууд кемо бичигтэй байсан гэдэг нь бол мод хэрчиж магадгүй одоо 7 8 дугаар 6 7 8 дугаар зууны үед ихэд өргөн дэлгэрлийг олж ирсэн өрүүн бичиг маягийн бичиг байсан байх аа гэж таамаглаж болох боломжийг бидэнд өгч байгаа юм аа. Тэгвэл одоо монголчуудын бичиг үсгийн түүхийн тухай ярина гэвэл их хүннүү гүрэн байгуулагдсан үеэс эдүгээ хүртэл ярина гэсэн үг гэж би ойлгож байна. За, монголчуудын тэр Тобо гүрний үед тэмдэглэгдсэн тэмдэглэлээс үзвэл монголчуудын анх бичиг үсэгтэй болсон тухай биш. Харин энэ мэдээ бол бичиг үсгийг төрийнхөө бодлогын ивээлд багтаан авч бичээсний тодорхой илрэл ээ гэж үзэж байгаа юм. Энэ байдал сүүл сүүлийн үед одоо их сүрхий уламжлагдсаныг та бид сайн мэднэ. Тухайлбал Кидаан гүрэн байгуулагдахад Кидаан үсгийг, их Монгол гүрэн байгуулагдахад Угоржин Монгол бичгийг, Юан гүрэн байгуулагдахад Дөрвөлжин үсгийг, Жунгарын хаант улс байгуулахад тод үсгийг гэх мэтээр монголчууд бол төрөөн байгуулаад бичиг үсгийн боловсрол, өөрөөр хэлбэл шинжлэх ухаанд анхаарлаа тавьж байжээ гэдэг нь бол тодорхой байна. Бичиг үсгийн асуудлын талаар ярихад өөр нэг одоо анхааруул зохих зүйл бол монголчууд буурч доройтож явахдаа гадны бичгийг авч хэрэглэх явдал бол бас нэг биш удаа тохиолдож ирснийг дурдах хэрэгтэй. Тухайлбал одоо ардын хувьсгалын өмнөхөн төрийн бичгийн үүргийг манж бичиг, шашин соёлын үүргийг тод үсэг, нөгөө үндэсний бичиг гэж бидний одоо нэрлээд байгаа угоржин монгол бичиг бол зөвхөн одоо хүмүүсийн амин хувийн ойр зуурын хэрэглээнд хэрэглэгдэж байгаа юм. За, монголчуудын ийхүү төрийн бичиг олон сольсон явдал бол төрийн бодлоготой холбогдсон гэхээс илүүтэй бас тэднийхээ хөгжлийн бодит байдлыг бол тусгаж байсантай шууд холбоотой. Би ганцхан жишээ хэлье. Уугаржин монгол бичигт бид аггуулаа гэж бичдэг байсан бол тод үсгийн үед а уулаа дундах г нь гээгдээд хосорхой гурт шиг үүссэн маягтай. Кирилл бичигт уул гээд өөр цэвэр урт шиг болж үгийн эцсийн балархай хэсэг гээгдсэн гэх мэтийн одоо хэлний хөгжлийг тусгаж ярьсантай шууд холбоотой. 1921 оны 11-р сард судар бичгийн хүрээлэн байгуулагдсан монголчуудын бичиг үсэг эх хэлний асуудалд сайхан шинэ үеийг нээсэн гэж бас онцолж хэлэх хэрэгтэй. Яагаад вэ гэвэл энэ үед судар бичгийн хүрээлэнгийн дүрэмд одоо монгол хэлээр явуулах тухай заалт бол албан ёсоор дурдагдсан байдгаас гадна бүх ард түмнийг бичиг үсэг сургах ажлыг бол эхлээд уугаржин монгол бичиг буюу үндэснийхээ бичиг дээр тулгуурлан явуулах ажлыг зохион байгуулж ирсэн. За, энэ нь бол тухайн үеийн бичиг баримтанд тодорхой дурдсан байдгийг та бид сайн мэднэ. За, ингээд уугаржин монгол бичгийг одоо бичгээр бүх нийт ард түмнийг одоо бичиг үсэгтэй болгох асуудал их далайцтай өргөн хүрээнд явж ирсэн боловч бас учир дутагдaltaй зүйл байна. Дөрвөлжин үсэг, тод үсэг энэ тэртэй. Хугаржин үсгийг харьцуулаад үзэх юм бол нэг үсгээр хэд хэдэн авьяаг тэмдэглэх, мөн үгийн эхэн дунд атгах гэх мэтээр янз бүрийн дүрсээр хувирах гэх зэрэг олон зүйл байсан. Энийг бол 50-ад оны үед манай хэл шинжээчид, тухайлбал академик Лусун тэргүүтэн бол үзэхдээ энэ бол ноцтой дутагдал байна гэж үзэж шинэ үсэгт шилжих асуудлыг тавьж үзсэн байгаа юм. За, шинэ үсэгт бичснээрээ бол одоо хэд хэдэн давуу тал бас байхыг үгүйсгэхгүй. Тухайлбал одоо эгч гийгүүлэгч авьяаг бүрэн тэмдэглэж ялгаж бичих боломжтой байсан. Жишээлэх юм бол одоо уугаржин үсэгт бол уугаржин монгол бичигт бол А О Ө У бол нэгдүгээр үеэс хойш бараг ялгагдахгүй байсныг ялгадаг болох гэх мэтээр. Одоо орчин цагийн нэр томьёогоор хэлэх юм бол одоо авьяалбар бүрийг тэмдэглэх үсэгтэй болсон гэж ингэж хэлж болно. За, хэдийгээр одоо бичиг үсгийн талаас одоо ийм дэвшилттэй сайн боловч бас орчин цагийн монгол хэлний хэрэглэж байгаа кирилл үсгийн дүрмийг зохиоход хэт ярианы хэлэнд бас ойрт байсан тал ажиглагдж байгаа. Энийг бол олон эрдэмтэд бас юм ярьцдаг. Энэ бол тодорхой. Тэгэхдээ бол монголчуудын бичиг үсэг хэрэглэгдэж байсан энэ бичиг үсгийн талаар ойлголтыг манай дараа дараагийн эрдэмтэд тодорхой ярих учраас би яриагаа үүгээр дуусгая.